Сайн байцгаана хүүхдүүд ээ. Элчт Монгол хэлний хичээлд эхэлж байна. Өнөөдрийн хичээлээр бүгдээрээ хамтдаа их зохион найруулан бичих, найруулгын алдааг засан сайжруулж, сэрүүлэн бичгэд хамтдаа суралцснаа. За, тэгвэл их зохион найруулан бичиж гэж байна. Тэгвэл их зохион бичнэ гэдэг маань яг юу гэсэн үг юм болоо? Бүгдээрээ дэлгэцнээс багштайгаа хамтран уншаарай. Их зохион бичих гэдэг нь ямар нэг юм үзэгдлийн талаар бусдад ойлгомжтой, дис дараалалтай тухайн хүүхэд өөрийн санаагаар бичиж илэрхийлэхийг хэлнэ. Зохион бичгийн тулд бичих гэж байгаа зүйлээ сайн ажиглаж, бодож, мөн судалж үзэх нь чухал юм шүү. Зарим сурагч шууд бодсноо бичдэг. Энэ үед маш олон алдаа гардаг байна. Тэгэхээр бид нар их зохиохын тулд бичих гэж байгаа зүйлээ сайн ажиглаж, бодож, судалж үзэх нь чухал гэдгийг дахин хэлье. За, тэгвэл одоо бүгдээрээ дэлгэцэнд анхаарал хандуулаарай. Зохион бичгэд юуг анхаарах ёстой юм бол? Бичих төлөвлөгөөгөө гаргана. За, бичих төлөвлөгөө гэдэгт юу орохыг дэлгэцнээс хараарай. Хоёрдугаарт нь яаж бичих вэ? Бид нар зохион бичгтээ хүүр нэмж, тайлбарламж, тоочмж аль хэм маягаар бичих вэ гэдгээ сонгож авах нь, мөн зохион бичиж байгаа зүйл маань хэн тандаж бичиж байгаагаа сайн анхааралтай төлөвлөж гаргаж бичих ёстой юм байна. За, тэгвэл одоо бүгдээрээ самбарт багш руу гараарай. Их зохион бичгийн тулд нэгдүгээрт нь бичих төлөвлөгөө гаргах юм байна. За, энд юуг ойлгож болох вэ гэхээр бичих төлөвлөгөө гэдэгт тухайн зохиох гэж байгаа сэдвийн хүрээнд би эхлэл хэсэгт, мөн гол хэсэгт, төгсгөл хэсэгт яг юуг бичих талаараа төлөвлөн бичнэ гэсэн үг байх нь. За, хоёрдугаарт нь бичих төлөвлөгөө гаргасны дараа хүүхдүүд бид нар яаж бичих вэ гэдгээ сонгох нэ. За, энд түрүүн багш нь дэлгэцнээс уншуулсан. Өөрөөр хэлбэл зохион бичиж байгаа ихэ хүр нэмж хэлбрээр бичих үү, тайлбарлан бичих үү, аль эсвэл тоочмж хэм маягаар бичих үү гэдгээ яаж бичих вэ гэдгийг өөртөө төлөвлөгөө гаргана гэсэн үг. За, бичих төлөвлөгөөгөө гаргаад бичих хэм маягаа сонгосон бол одоо тухайн сэдвийг хэн тандаж бичиж байгаагаа бас нооглон төлөвлөж гаргана. За, хэн тандах вэ? Хэнд байж болох вэ? За, тэгвэл бидний бичиж байгаа сэдэв маань найз нөхдөд үү? Эсвэл аав ээжтэй хандсан байх уу? Ахмад хүмүүст хандах уу? Дүү нартай хандаж бичиж болно. За, тэгэхээр их зохион бичгийн тулд төлөвлөгөө гаргах нь ямар хэм маягаар бичих үү, хэн тандаж бичих вэ гэдгээ маш сайн анхааралтай бодож бичих юм байна. Найруулна бичихэд тавигдах гол шаардлагыг бүгдээрээ хамтдаа уншицгаая. За, өгсөн сэдэв, бичиж байгаа агуулга хоёр маань зөрөхгүй байх ёстой. Мөн агуулга маань товч, тодорхой байх ёстой юм байна. Мөн нэг санааг олон дахин нуршихгүй байх ёстой. Үгийг оноч зөв сонгох нь чухал. Мөн үгийг, нөхцөлийг давтахгүй байхад анхаараарай. Найруулгад тавигдах гол шаардлагыг хүүхдүүд та бүхэн дахин нэг сайн ойлгож уншаарай. За, одоо бүгдээрээ хоёр сурагчийн зохиосон ихийн найруулгыг харьцуулан ярилцъя. Мод тарсна гэсэн сэдвээр сурагч Бат, сурагч Наран хоёр их зохион бичлээ. Мод тарсна гэсэн энэ сэдвийн хүрээнд сурагч Нарангийн бичсэн ихийг бүгдээрээ хамтдаа уншъя. Сурагч Наран, мод тарсна. 5 дугаар сарын ихний бямгарагт сургуулийн гадна талбайд
улиас тарилаа. Мод тарих нь надад их сонирхолтой байсан шүү. Багшийн зааж өгсөн газарт тэмдэг тавиад ухав. Эхлээд амархан ухах юм бодож байсан чинь газар их хатуу байв. Хурцнээс илүү лом, жоту хэрэг болж найз нараасаа авч хэрэглээд ямартай ч нүхээ ухлаа. Тарих модныхоо үндсийг гимтээхгүйгээр суулгаад шороогоор дарж услахад зориулж тогоо гаргалаа. 3% усаар модоо услав. Нэг мэтгнэн нилээд хөлөрч бэлитэй байсан ч гар жаахан цэвэрүүцсэн байв. Тарсан модоо том болохыг харна гэхээс миний сэтгэл нэг л үеиг сайхан. Найзуудаа жил бүр нэг нэг мод тариарэ. Бүгдээрээ хамтдаа сурагч Нарангийн мод тарсна гэсэн ихийг хамтдаа уншлаа. Одоо тэгвэл бүгдээрээ сурагч Батын мод тарсна гэсэн ихийг хамтдаа уншъя. Сурагч Бат мод тарсна. Хүмүүс хаврын үлрэл болохоор олноороо мод тарихаар явцгаадаг. Улиас хурдан ургадаг, бас эсний нүдэл зогсоодог гэж би сонссон. Бид ангиараа уулын бэлд улиас мод тарихаар явсан. Бас мод услах ховин, хүрц, бэлий авч явсан. Хүүхэд бүр нэг нэг мод тарьж, тарсан модондоо хүүхэд бүр хаяг зүүж нэрээ бичсэн. Мод минь сайхан ургах болтугай. За одоо тэгвэл бүгдээрээ сурагч Нарангийн бичсэн ихийг дэлгэцэнд харьцуулан сайн харъя. За анхааралтай хараарай хүүхдүүд, та бүхэн сурагч Наран ихээ бичгтээ өмнөх багш нь тайлбарлсан төлөвлөгөө гарган биччээ. Өөрөөр хэлбэл мод тарьсна гэдэг ихийг бичгтээ яаж тарьснаа тайлбарлан буюу тайлбарламж маягаар бичсэн байна. Мөн үеийн найз нартаа зориулан хандаж бичсэн. Хинт хандсан гэдэг нь эндээс та бүхэн уншаад ойлгосон байх. Мөн бүтцийн хөвд зохиосон их маань эхлэл гол төгсгөл гэсэн хэсгээ гаргаж үчжээ. Багш нь та бүхэнд ойлгомжтой байх хүднээс ихийг эхлэл гол төгсгөл гэсэн хэсгээ гарган 3 өрөнгөөр тодруулан оруулж гисэн байгаа. Наран их цохиохдоо эхлэл хэсэгтээ хизээ, хаан, ямар мод тарьсан тухайгаа оруулсан бол гол хэсэгтээ мод тарихын тулд юу юу хийсэн, ямар бэрхшээл байсан тухайгаа оруулжээ. Мөн төгсгөл хэсэгт мод тарьсан өөрийн мэдрэмжээ бичсэн байна. За тэгвэл одоо бүгдээрээ хамтдаа сурагч Батын зохиосон ихийг харъя. За Батын зохиосон ихэд ямар нэгэн төлөвлөж бичээгүй учраас агуулга бүрэн гараагүй байна. Мөн та бүхэн харж байгаа ихийн эхлэл гол төгсгөл хэсэг нь тодорхой биш, мөн хинт зориулж ямар хэм маягаар бичигдсэн ойлгомжгүй байна. За одоо тэгвэл бүгдээрээ самбраас харьцуулан харъя. Мод тарьсан нь гэсэн ихийн хүрээнд сурагч Наран, мөн сурагч Бат хоёр их зохион биччихье. За хоёулан энэ хоёр сурагчийн маань сэдвийн хувьд хоёулаа ижилхэн мод тарьсна гэсэн сэдвийн хүрээнд бичиж байгаа. За одоо тэгвэл бүгдээрээ харъя. Нарангийн маань зохиосон их энд байна. Батын зохиосон ихийг бүгдээрээ эндээс харъя. За эндээс харахаар мод тарьсна гэсэн ихийн хүрээнд сурагч Нарангийн зохион бичсэн ихийг бүгдээрээ хамтдаа харъя. Ихийн эхлэл, гол, төгсгөл хэсгийг ингэж гаргасан бол Батын хувьд эхлэл, гол, төгсгөл хэсэг нь мэдэгдэхгүй байна, тийм үү? Төлөвлөөгүй учраас тодорхой биш байна гэсэн үг. За мөн үеийн найзуудтай тайлбарлан бичсэн бол энд хинт зориулж бичсэн нь ямар хэм маягаар бичсэн нь тодорхой биш байна. За тийм учраас их зохион бичгтээ бид нар төлөвлөгөө гарган бичих ёстой гэдгийг эндээс харъя. Өөрөөр хэлбэл Наран маань их зохион бичгтээ төлөвлөгөө гаргаж бичсэн бол Батын хувьд их зохион бичгтээ төлөвлөөгүй учраас агуулга бүрэн гаргаж чадаагүй гэсэн
ийм ямыг бүгдээрээ харах нэ. За, тийм учраас найруулга маань хэр зэрэг байх нь тухайн ихийг төлөвлөсөн төлөвлөөгүй гэдгээс харагдах нь. Өөрөөр хэлбэл бид нар өгсөн сэдвийн хүрээнд төлөвлөгөөгөө маш тодорхой гаргаж бичвэл тухайн их найруулгын хувьд маш сайн болж чаддаг байх нь. Энд ямар нэгэн төлөвлөгөөгүй бодсноо шууд бичдэг тохиолдолд найруулгын хувьд бас алдаа гардаг гэдгийг эндээс бас мэдэж аваарай. За, тэгвэл одоо бүгдээрээ дэлгэцэн тарьцуулан харъя. Сурагч Наран, сурагч Бат. Төлөвлөгөө гарган бичих нь төлөвлөөгүй бичих хоёрын ялгааг бүгдээрээ харьцуулан харъя. За, дэлгэснээс та бүхэн Батын бичсэн их маань эхлэл гол төгсгөл хэсэг байхгүй. Хинт зориулж бичсэн нь тодорхой биш байсан гэдгийг бүгдээрээ ихээс бас харлаа. За, тэгэхээр найруулгын хувьд сурагч Нарангийн бичсэн их маань ихийн агуулга нь сэдвтэйгээ тохирсон, мөн агуулга нь товч тодорхой гарсан байна. Үг давтсан алдаа баг гарчээ. За, найруулгын хувьд Бат маань их зохион бичигтэй төлөвлөөгүй учраас мэдээж агуулга бүрэн гаргаж чадаагүй. Ихийн агуулга нь сэдвтэйгээ тохирсон ч мөн дутуу байна. Үгийг онож зөв сонгоогүй, нэг санааг олон дахин бичсэн ийм алдаанууд байна. За, одоо тэгвэл бүгдээрээ энэ найруулгын алдааг засахад юуг нь анхаарах ёстой болоо гэдгийг дэлгэцнээс багштайгаа хамт уншаарай. Найруулгын алдааг олж таних, алдааг тогтсон таних тэмдгээр тэмдэглэх, мөн алдаагаа дэвтэртээ засч бичих, алдаагаа зассны дараа харьцуулан ярилцах, алдаанаас гадна ямар сайн зүйл байгааг үнэлж сурах нь чухал юм шүү. За, найруулгын алдааг тэмдэглэхдээ ямар ямар алдаа байж болох вэ гэдгийг бүгдээрээ эндээс харъя. Сэдв агуулга хоёр зөрөх алдаа байна. Мөн хүүхдүүдийн гаргадаг нэг алдаа маань үг буюу нөхцөл илүүтэх алдаа байна. Үг нөхцөл дутах алдаа бас байна. Үгээ буруу сонгох тохиолдол бас байна. Үг буруу газар байрлах бас алдаа гаргадаг байх нэ. Одоо тэгвэл бүгдээрээ хамтдаа нэгэн сурагчийн манай байр гэсэн бяцхан ихийг хамтдаа уншицгаая. Манай байр. Манай байранд маш олон айлууд амьдардаг. Мөн миний олон найз байдаг. Би байрныхаа найз нартайгаа үргэлж хамт тоглодог. Манай байрныхан их эвсэг амьдарцгаадаг. Бид хичээлдээ хамт явдаг гэсэн. Ийм их байна. За, энэ бол анхны их буюу анхны бичсэн хувилбар. Одоо бүгдээрээ энийг сийрүүлэн алдааг засаж бичсэн хэсгийг хамтдаа дэлгэцнээс харъя. За, энд ихэнх сэдвийг бид гэж сольсон байна. Сэрүүлэн бичгтээ манай байр гэсэн сэдвийг бид гэж сольж оруулж өгсөн байна. За, одоо тэгвэл сэрүүлэн бичсэн ихэ бүгдээрээ хамтдаа уншия дэлгэцнээс. Манай байранд олон айл амьдардаг. Би олон найзтай болсон. Хүүхдүүд өдөр бүр хичээлдээ хамт явна. Чөлөөт цагаараа найз нартайгаа тоглодог. Манай байрныхан их эвсэг. За, тэгвэл анхны их маань сэрүүлж бичсэн ихээсээ хэр зэрэг засан сайжрагдж вэ гэдгийг хүүхдүүд та бүхэн дэлгэцнээс харьцуулан хараарай. За, одоо тэгвэл анхны ихийг бүгдээрээ уншицгаая. Манай байр гэсэн их сэдв байсан болвол засахтаа бид нар сэдвийг бид болгон зассан байна. За, манай байранд маш олон айлууд амьдардаг гэсэн эхний өгүүлбэрийг хэрхэн засныг бүгдээрээ дараагийн хэсгээс харьцуулан харъя. Манай байранд олон айл амьдардаг. Тэгэхээр энд маш гэдэг үгийг өөрөөр хэлбэл энд байдаг үг нөхцөл илүүтэх гэсэн алдааг эндээс засаж маш гэдэг үгийг хассан байна. Мөн миний олон найз байдгаа гэсэн өгүүлбэрийг бид нар засаад би олон найзтай болсон гэж засаж оруулсан байна. Би байрныхаа найз нартайгаа үргэлж хамт тоглодгоо гэсэн энэ өгүүлбэрийг засан сайжруулж чөлөөт цагаараа найз нартайгаа тоглодог гэж оруулсан байна. Мөн
манай байрныхан их эвсэг амьдарцгаадаг гэдэг энэ өгүүлбэрийг засан сайжруулж, манай байрныхан эвсэг гэж товчлон оруулжээ. Бид хичээлдээ хамт явдаг гэсэн энэ өгүүлбэрийг хүүхдүүд өдөр бүр хичээлдээ хамт явна гэж засан сайжруулж оруулж гисэн байна. Тэгэхээр ихийг засан сайжруулахдаа бид нар өмнө үтсэн төлөвлөгөө гаргаж бичих юм бол алдаагүй байх боломжтой гэдгийг эндээс багш нь хэлж өгье. Ингээд бид нар өнөөдрийн хичээлээр их зохион бичихэд суралцахын тулд тухайн зохион бичих ихээ бичгийн өмнө төлөвлөгөө гаргана. Төлөвлөгөө гаргахдаа бичих сэдвийн хүрээнд эхлэл, гол, төгсгөл хэсэгт бичих зүйлээ тодорхой төлөвлөн бичин мөн бичиж байгаа сэдвийн хүрээнд хүүр нэмж, тайлбарламж, тоочмж аль хэв маягаар бичгийг мөн төлөвлөж оруулах бол бичиж байгаа их маань найз нөхөд, аав ээж, ахмад хүмүүс дүү нарын хинд бичиж байна. Өөр хинд ч байж болох юм тийм үү? Бичиж буюу хинд бичиж, хандаж бичиж байгаавэ гэдгээ эндээс харах нь мөн гаргадаг ийм алдаанууд байдаг болвол эдгээр алдаа гарахгүй тулд бид нар зохион бичсэн ихээ дахин дахин уншиж засан сайжруулж бичиж сэрүүлэн бичиж болох юм шүү гэдэг санааг энд харлаа. За мөн хоёр сурагчийн мод тарснаа гэсэн ихийг хоёр сурагчийн бичсэн ихтэр бүгдээрээ хамтдаа харлаа. Тэгэхээр сурагч Нарангийн хувьд их зохиохийнхоо өмнө маш сайн төлөвлөгөө гаргаж бичсэн учраас найрвлагын хувьд оновчтой болсон бол сурагч Батын хувьд төлөвлөөгүй учраас агуулга бүрэн гараагүй, агуулга бүрэн гараагүй гэдэг маань найруулгын хувьд оновчгүй болох нэ гэсэн ийм санаануудыг өнөөдрийн хичээлээр бүгдээрээ мэдэж авлаа. За ингээд эрдмийг эхнээс нь, эвийг эртнээс нь гэдэг үгийг санаж хүүхдүүд та бүхэн амжилттай суралцаарай. Баяртай хүүхдүүдээ.